дахиад маш удаан хугацааны дараа дахиад нэг бичлэг хийж гин. Тэгээд энэ бичлэгээр болохоор манай ээж хоёр надад бэлэг авчирсан. Тэр бэлгийн бүгдээрээ unboxing хийж үзье. Ийм бай. Энэ тэгээд амар хүнд би ингээд хөглөө таахгүй. Тэнийг unboxing хийж үзье. Яг одоо би ингээд таныг танилцуулаад өгье. Энэ болохоор ингээд цэнсэн байна. Энэ ингээд асаах товчин. Ингээд асаана, ингээд унтраана. Энэ болохоор нэг син сүлээх ингээд хүчинд ингээд тааруулна. Энд ингээд 3 ингээд цэгтэй энд ингээд син сүлээх хүчинд тааруулаад. Энэ болохоор халуун үүднийх нь хүчинд тааруулах юм. Ингээд часан үеийг цагаад. Тэгэхээр үс атагт цэнсэн байна. Атагт цэнсэн. Энэ болохоор ороодог гинссэн байна. Энэ болохоор бүдүүн нарийн гээд хоёр үлээ. Энэ бүдүүн энэ нарийн. Тэгээд энэ дөрөв шиг. Нэг нь баруун тишээ эргүүлнэ, нэг нь зүүн тишээ, нэг нь гадагш тишээ, нэг нь дотор тишээ эргүүлнэ гэсэн үг. Тэгээ энэ ийм арцгаар ийм сан байна. Гэт ийм хоёр сантай. Нүгээр одоо үсэхтад үзье. Ингээл хийчингүүд нь энэ яртал ингээд өгч ягч чинь. Тэг авахар бол энийг дэшээ түлхэхэд авч. Ингээд өгч яагаа. Ингээл тавьчих юм байна.
их нэг ингэж удаан барьж сайн ороог болохоор оролцоо орохгүй зүгээр энэ дэлгүүр тайгаа гоё харагдаж. Одентлин яа тэгээд энэ бичлэгийн минь үзсэн танартай бүгдэнд баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Баярлалаа.